Зарим үзэгчтэй бэлэц ярилцлагын цаг эхэлж байна. За өнөөдөр манай 43 Улсын эрх спорт сургуулийн төвийн дарга Арслан оролцож байна. Оройн дүргийн танд. Оройн дарга гэдэггүй ба захирал гэдэг. Албан ёсны нэр нь захирал гэж байна. За шинэ албан тушаал дээр ирсэн. Шинэ дарга захирал болсон. За өмнөөс хойш энэ тэнд юм ярихаа ч юм бараг байж юу. Тэгээд алга болох тал руу гөрн ороод эхлэв дээ. Кубич одоо албан ёсоор төрийн албан хаагч. Хүмүүсийн ярьдгаар улс төрлө хамаагүй орж болохгүй. Амаа хөдөлсөн шүү дээ. Ерөнхийдөө нэг жагсаалт цэмцдэгсэн нэг хэдэн нөхдүүд бүгдөө улсын их хурл янз янзын албан тушаал дээр очиод ирнэ. Бүгд л амаа хөдөлчих шүү дээ. Яг амаа хөдөлсөн гэж ярьдагч би хаан шилд тод хэлж байгаа. Би үжил бодлоо хэлэх хэрэгэн над байгаа эргэн хүний хувьд үг хэлээ бид хэлдгээр хэлнэ. Нэг учиргүй зөвхөн талбай дээр гэдэг нь шингэсийн талбай дээр жагсаад тэмцээд байхгүй ч гэсэн үзэл бодлоо өнөөдрийн нийгмийн болох өтөхгүй зүйлийг улс төрийн намуудын алдаа оноог хилж байх нь эргэн хүний үүрэг бах. Тэгэхээр бид дал хүртлээ биш дал дортлоо үгүй хэлж байгаа дуусах байхаа. Ерөнхийдөө нөгөө нэг жагс цуглаж байхдаа хилж ярддаг байсан зүйлүүд нь нөгөө үнд зүйл болгоо яваад ирдэгсэн зүйлүүд нь ер нь алга болчих чтэй. Одоо үнд зүйл нь харагдсалтай нь ихэнхд нь мөнгө олчихлоо. Иргэний 10-аад хөдөлгөөн байсан. Зөв би шулуухан хэлчих болно. Зөв манахаас бусд нь одоо тэгээд эрх мэдэл өндөр албан тушаал мөнгө төр нийтлээ тэгээд дугаал болчих шиг боллоо л да. Манахаас таны тэр шударга ердийн фронтчор нь байгаа мүү? Энд ирснээсээ хойш ердөө таг болцсон юм шүү. Тэрэн чигүүл ажиллагаа ч болохгүй юм шүү. За манай фронтод идэвхтэй явжээс нэг 10-аад хүн маань бүгдээрээ иш хоо энд ажиллаж байгаа. Бүгд гудамжинд 8 жил ажилгүй байсан. Тэгэхээр энэ ажлыг авсан шалтгаан бол бас юу хийж чаддгийг харуулах хэрэгтэй байна. Тэгвэл Арслан гэдэг нөхөр зүгээр худлаа талбай дээр орилоод энэ юу хийдгийг хийж чаддгийм үү гэдэг. Над бол сая бол яамны газрын дарга болох боломж байсан би аваагүй. Хоёр мөнгөтэй яамнд хилцсийн даргын бас мест санал болгосон аваагүй. Улаанбаатар хотын бас нэгэн том газарт дар болохгүй гэсэн аваг. Тэг юм өгөх гэж байгаа бол над төв бассейны захирал болгочихоо. Би энэ бассейныг хөлдөөр нь босгоодох ёо. 86 онд энэ бассейн анх нээгдэж хахад би одоо анхны ерөнхийлөгч очир бат манай яамны сайд байсан. Зэрэгс зогсож байгаа тамирчдыг төлөөлж үг хэлээд усанд анх өсөрж ороод дөрвөн төрлийн өрн сэлж харуулад явж исэн. Тэгэхээр энэ бассейн бол бас миний амьдралтай холбоотой. Энэ 27 жил би бол үгүй ядаж хамгийн багаар утгад 7 хоногт нэг өдөр ир сэлдэг байсан. Зарим одоо залуу байхад бол өдөртөө 2 чирээ сэлдэг байсан. Тэгэхээр энэ бассейны үйл ажиллагааг сайжруулчихъя гэж утасны үндсэн дээр энэ ажлыг би авсан. 27 жил төв бассейн чинь засвар ерөөс огт хийгдээгүй. Үнэхээр манай энэ тоног төхөөрөмжүүд маш их муутсан. Гэхдээ ямар ч байсан ажиллаад одоо нэг 11 сар жоох илүү болж байна хэд хоногтой. 12 оны 1-2 дугаар удирлыг энэ оны 1-2 дугаар удирлалтай харьцуулахад буюу хуучин захирлын одоо 6 жил ажиллаж байсан тэр захирлын үйл ажиллагааг өнөөдрөхтэй би харьцуулахад манай ажилчдын цалин 2.6 дахин нэмэгдчихлээ. Улсад төлдөг татвар, нийгмийн даатгалын одоо бүх зүйлүүд 2.6 дахин нэмэгдсэн гэсэн үг. Манай ашиг бол нэмэгдсэн. Ер нь бол муухраар хэлэхэд урд захирлын үед улиралдаа 1.5 сая төгрөний ашигтай ажиллажсэн, одоо бол 100 сая болсон. Тэгээд хүмүүс асууж байгаа нь яаж одоо та ийм болгочихоо, ямар менежмент маркетинг хийсэн бэ гэж. Би их бизнесийн хүн биш. Тэр тусмаа энэ нурах гэж байгаа тоны төхөөрөмж нь маш муудсан. Энэ захирлын өрөөнөөс босоод баг бүх өрөөнд нь тусаалгоождаг цахилгааны монтажууд бүгд кротоклод богино холбоо үүсгэсэн. Энэ газарт нэг супермаркетинг менежмент хийх боломж ерөөсөө байхгүй. Би өдөр болгон 8 цагаас 1-11, 12 зарим үед 1 цаг хүртэл сууж ийж санхүүгийн давхар хянжсэний үр дүн зүгээр олсон орлогоо би шударгаар ил тод болгосон мөнгө гэдэг үл гэсэн үг. Мөнгө идэх боломжийг бусдад гаргаагүй. Тэгтэл улсын үйлдвэрийн газар ийм боломжтой байна гэдгийг би харуулж байгаа. Ардчилсан нам энэ удаад засах өрөөд за тэгээд нөгөө нэг хуучин арга барилаар хэрэгжлээ л дээ. Юу гэдгээр урд нь ус ингээл яаж ихтэй ингээл гайгүй дуурж яардаг хүмүүсийн бас худалдаж авал янз янз альбан тушаал өчтдөг. Энэ удаач гэсэн бас энэ бас татагдчихлаа гэж харагдчихэ. Уу яг хоо нэг тас харахад буруу биш бах та. Тэр нөхдөдийн хувьд харахад тийм ээ.
Энд бас тааруулсан бас үргэлжлэнэ үргэлж шатхаад байхад хэцүү байх. А миний хувьд би 8 жил гудамжинд тэмцэхтэй байртаа болсонгүй машинтай болоог. Хоёр өрөө байраа би зарсан 8 жил тэмцэж байхдаа. А 3 машинтай байсныгаа 2-ыг зарж амжирлаа штэ. Тэрнээс машингүй байсан нөхдөд одоо жифтэй болцсон байгаа. Ахт машингүй байсан нөхдөд банд байргүй байсан нөхдөд супер супер байртаа болцсон тийм ээ. Тэгэхээр миний тэмцлийн зорилго бол нэг альбом тушаалд очиад гэдэг юм амьдралаа сайжруулъя гэсэн ийм бодол байгаагүй маа. Би телевизээр саний хэвлэрч ярьж хэлжсэн 90 онд арчил нэгж яхад би арчсан хүчнийг талбай дээр тэмцэжсэн нөхдүүдийг дэмжиэд баг хувьсаа 700 доллар гаргаж ирсэн. Тэр үед би Улаанбаатар зочдлуудын шүний барны эрхлэгч гэж ажилтаа байлаа. 12,000 орчим ногоонтой доллартай мөнгөтэй байсан. Баян байж. Гэхдээ яг хоо ямар утгаар юм. Мөнгө миний амьдралын гол утга биш юм л да. Би арцсан намын анхны гишүүдийн нэг байлаа. 90 оны 2 сарын 18-ны өдрийнхэн гишүүн. Тэр өдрийнхэн нэгэн арцсан холбооны гишүүн байсан. Тэр арцсан намаас бол ер нь нэгэн төрөг өгөөдөө танд эргээд ирсэн тус хариу нь юу юм? Гэхдээ би арцсан намыг гэдэг юм арцсан холбоог дэмжснийхаа хариуд юм авна гэж дэмжиггүй шүү дээ. 90 он тэр үеийн залуучууд бол энэ нийгэм болохгүй байна. Улс төрийн төвчөө одоо хэтэрхий их эрх мэдэлтэй байна. Тусгай хангамжийг болиулъя гэж тэмцэж ирсэн. Өнөөдөр 23 жил энэ дараах өндөрлөгөөс эргээд харахад төрд гарсан альч намын нөхдүүд тэр 90 оны үед байсан улс төрийн төвчөөний нөхдүүдээс илүү эрх мэдэлтэй хангамжтай одоо бүр өөрсдөө бараг зориулаад хууль гаргадаг шиг болоод эхэлчихлээ. Тэгэхээр энийг бас өөр талаас нь харах хэрэгтэй л дээ. Тэгэхээр би ер нь явж явж одоо 8 жил тэмцсэний үр дүнд ер нь юу гэж ойлгож байгаа нөхөр ерөөсөө монголчууд бидний хувьд жирийн иргэдийн хувьд бол энэ Монголын төр засагт ямар нам байхынч чухал биш юм байна. Ямар үжил бодолтой байхынч чухал биш юм байна. Дангуйл байх юм уу? Арчил гэж нэх байх юм уу? Капитализм нь байх юм уу? Социализм нь байх юм уу? Энэ үл сонирм биш юм аа. Тэгвэл бидний хамгийн туйлын зорилго бол юу вэ гэхээр бид энэ их 1.5 сая км газрынхаа эзэн шиг эзэн байгаад аль нэг хоёр талынхаа хөршид уусчихгүй амьд үлдэх нь бидний туйлын зорилго. Социализмыг муу хэлдгээ. Маш олон зүйлээр одоогийн залуучууд бол мэдэхгүй шүү дээ. Гэхдээ тэр социализмын үед бид нар ч готл хувцаа, шилээ өөрсдөө үйлдвэрлэдэг байлаа. Хөнгөн ажилтур байсан. Одоогийнх шиг бүх зүйлээ урдаас хятадаас аваад байдаг. Өнөөдөр Монгол арчлан 23 жилийн дараа бид нар монголчууд готлынхаа үдээсийг хийж чадхаа болсон. Готлынхаа хатаасыг хийж чадхаа болчиход шүү дээ. Бүгдийн төмрийн хэсэг болгоод урагш нь явуулсан. Улс их хорон амьд үлдэхийн тулд өөрсдөө үйлдвэрлэгч байх хэрэгтэй. Чанар муутай байж болно. Гэтэ айжимдаа сайжруулж болно. Тэгээ алга болгосон хүмүүс нь танаа намын хүмүүс шүү дээ. Төрийн өмч орооны газрын дарга байхдаа бүгдийг бүжгнүүлээд бүснүүлээд ирсэн нь үнэн шүү дээ. Би арцсан намаас 97-98 онд гарсан. Зоригийн алдгын өмнөхөн гарсан. Нам бус. Одоо ч гэсэн нам бус. Аа тэгвэл яагаад намайг тавьсныг одоо би мэдэхгүй. Тавьсан улсуудаас нь асууж болно. Аа үнэхээр энэ Монгол орныг хөгжүүлье гэж байгаа юм бол одоо саяхан хэн хэлсэн байв да Баабар сан дээр бичсэн баг 21-р зуунд Монгол орн хөгжих ёо гэж байгаа бол их үндэс нь уул уурхай байна гэж том өндөрл. Монгол орн хөгжиё гэж байгаа бол ард түмнээ мэдлэг боловсралтай болох хэрэгтэй, оюунлаг болох хэрэгтэй. Тэрэнд хүрэх нэг жоохон алхам бол магадгүй уул уурхайхаа баялагийг ашиглаад тэрэнд хүрч болно. Гэхдээ Монгол хүн сайхан амьдрахын тулд оюунлаг ухаантай байх хэрэгтэй. Гэтэл өнөөдөр бичиг өсөхгүй хүмүүс хичнээн болсон байна. Тэр социализм муулаад байдаг социализм үед хүн болгоныг 8 жилийн боловсралтай болгоно гэсэн зүйл байсан. Хүн бүр ядарч нэг үсгэлээч болтгоо уншаад гарын үсгээ зурчдаг чадвартай байсан шүү дээ. Одоо бол сонин хөвлөлөөр дөрмийн нийл алдаа гарч байгаа юм ерөөсөө. Тэ. Одоо бүхэл телевизүүдийн доогуур явдаг шторкен дээр хүртэл ингээл дөрөнг алдаа л болдог. Ерөөл Монгол хүн Монгол хэл өвчгөө мэдхээ болцсон. Одоо бүгдээ л англи хэл сурыг гэдэг болцсон байгаа байхгүй. Тэгээд эхлээд бид өөрсдөө монгол хэлээ сайн сурч дараа нь англи руу сурч болно гэдэг. Өөрөөр хэлбэл энэ 23 жилийн хугацаанд бид хэтэрхий их мөнгийг ботчих, нийгмээ бодхоо болцсон. Тэр социализмын алдаа юу байсан бөл нийгмээ бодож, улс их орноо бодож гэдэг хувь хүнийг эрх ашигыг бол хойш нь тавьчихдаг байсан. Одоо бол хувь хүний эрх ашигыг нэгдүгээр тавиад улс их орноо бодхоо болцсон. Тэр социализмын үед юу гэдгийг одоогийнх шиг юм бол траншины архичд ажилгүйчүүд, гуйлахчд ийм хүмүүс байсангүй шүү дээ.
Тэгвэл энэ алдааг засах л ёстой байхгүй. Тэгвэл өөрөөр хэлбэл тэр социализмаас нь зөв юм авах хэрэгтэй байсан. Энэ арчилсан гэдэг байгаа энэ нийгмээс бас зөв юм авах хэрэгтэй. Ингээд хослуулах нь зөв байсан байх л гэж бодож байна. Тэрнээс өнөөдөр их шиг хариуцлага тооцдгоо нэг хэсэг хүн улсын өрнгийг луурж идээд хагартлаа баян болцсон. Одоо тэгээд луурж явсан газраа хуульчлаад юу гэдэг арцтын ам, нөхтийн ам, одоо баг тэнгэрийн ам, зайсинг одоо дархан цаасад газраас гарах юм гэсэн хууль гаргаа явуулж байна шүү дээ. Тэгээд энэ бол одоо бүр ари дэндэж байна. Иргэний хөдөлгөөнүүд нэг хэсэг нэлээд хүчтэй байсан, хүмүүс ч их итгэдэг байлаа. Одоо тэгээд нөө иргэний хөдөлгөөнүүд нь бүгд мөнгө төгрөгөнд дуусаад, албан тушаал дуусаад алга болчихлоо. Зарим нэг нөхдүүд нь янз янзын үйлдэл гаргаж байна. Одоо тэгээд ер нь иргэний хөдөлгөөнд ахаад хүн итгэх итгэлгүй болчихлоо гэж харагдаж байна л даа. Ард түмэн үчиг ойлгох цаг ирэх л бахал да, хизээ гэдэг нь мэдхгүй. Шинэ өөрөө сая хэллээ мөнгө төгрөгөнд дуусаад гэж. Иргэний хөдөлгөөнд ер нь мөнгө гэж юм байгаагүй шүү дээ. Мөнгө гэж байгаагүй. Аа, мөнгө тодорхой хүмүүс өнөөдөр иргэний хөдөлгөөнд явжсэн мөнгөгүй байсан хүмүүс өнөөдөр бүгд төр баян баян болцсон л явж шээ. Аа, тэр усуудаас нь асуух хэрэгтэй. Яаж юм баяжсан бэ гэдэг тийм. Жишээ нь би одоо санаж байна 8 онд 7 сарын 1-ний үйл явдлын дараа 14 хоног намайг хойно сууж яхад нэг нөхөр хэлжсэн байхгүй юу? Танаа бацаанд чи баян шттэ гэнгүй. Тэр нь юм байхгүй юу? Ямар юм байдгийг гэсэн чинь Алтан булаг шоу фабрикийн хоёрнд карьер яжчих уу тийштэй гэдэг. Карьер. Гэхдээ тийм байлгүй арай байх ёсгүй гэсэн сүйл сонссон үнэн л юм байл л дээ. Миний хувьд би хэллээ. Би бол иргэний хөдөлгөөний тэр 10-р хөдөлгөөнүүдийн тэргүүн дотор би хамгийн ахмад нь байсан. Магадгүй сурсан, мэдсэн, боловсрсан, нүд тайлсан байдлаараа бүгдээс нь илүү байсан бах. Тэгэхээр миний хүсэж хүлээсэн, мөрөөдж исэн зүйл бол иргэний хөдөлгөөнийг ашиглаж аваад баяччиг гэж юусоо бодоагүй. Тэгэж ботсонсон бол бороог ойл руу явхад, оюу толгоо руу явж яхад манайхан нас явах хэвчээ бид юусоо явдггүй. Мөнгө төрхтэй асуудлаас үргэлж хол байдаг байсан. Тийм ч болохоор манай зохион байгуулж ирсэн жагсаалт цуглаан бол манай шудраг гэдэг фронтын зохион байгуулж ирсэн жагсаалт цуглаан бол үнэхээр барьсан гэрийн тоо, барьж байгаа лооцсон тог толбооны хувьд маш цөөхөн ядуутрал байсан л да. Бид ойрштой боломжоор хэд гурван цас цуглуулаад хийдэг байснаас биш. Одоо сая энэ саний хэвлэр бичдэг шиг дарамтлаж яагаад тэгэж авчихсан зүйл бол байхгүй да. Одоо мөнгө хэрийг битсэн байлаа. Ингээд авчихсан ингээд үнийн бодлыг би мэдхгүй. Яг зүгээр жишээ хэлэхэд мөнгө хэрийн тэр буу буудсны ороо 12 цаг хагасад би өрөөндөө сууж ирсэн ажлаа хийгээд хийх ажил маш их байгаа. 4 цагтаа ирсэн л дээ. Тэгээд энэ дээгүүр шалгаж явна нэ тэрэ гэдэг. Тэр нөхдөдтэй бол тэр 5 дугаар анги төгссөн нөхөртэй би арай боловсрлоороо өөрөндөө өргө зэрхсүүлж болохгүй бах. Тийм тэнэг гэдэг юм уу, гинэн гэдэг юм уу, тийм болчингүй үйл явдал хийхгүй. Нэг 2-3 буутаагаар төрийн эргэлт хийн гэж юм байхгүй шүү дээ. Эсвэл 2-3 хүнийг буудаад асуудлыг шийддэг биш. Тэгээ бид нар 3 саяхан үнэтэй Монгол орон 3 өрөхгүй сая үнэтэй монголчууд бид бие нэгэ хайрлаж авах хэрэгтэй. Хайрлана гэдэг маань авилгалчдын толгойг илгэсэн үг биш. Үнэхээр авилгалыг талсан зогсоё гэж байгаа бол Сингапурын ерөнхийлөгч тэр Ли Кон Юг хэлснээр хамгийн ойр дотны 3 хүнээс л эхлэх ёстой ерөнхийлөгч маань. Өөрөөр хэл би юу гэж бодож яах вэ? Энэ 22 жилд төрийн өндөр эрх мэдэлд байсан, их хурлын гишүүн байсан, сайд байсан, их хурлын дарга ерөнхийлсэд байсан, ерөнхийлөгч байсан хүмүүсийн эд хөрөнгийг шалах ёстой. Шалгана гэдэг бол хураа гэсэн үг биш, хилмэгдүүл гэсэн үг биш. Үнэхээр энэ хүн энэ 22 жилд ямар хөдөлмөр хийж ийм өрөнгөтэй ямар юм хийж болсон. Тэг шалгал да байхгүй тэр бол нотолч чадахгүй бол би ийм хөдөлмөр хийгээд улсад тийм төрний татвар тэлчихэд 170 саяын жиптэй болсон гэж баталж чадчих яа бол өөр хэрэг. Ихэнх нь чадахгүй байх гэж би бодож байна. Тэгэл тэр хөрөнгийг хураахал ёстой. Үүнийг бид хийж чадахгүй бол Монгол орн хөгжихгүй. Авилгалыг талсан зогсооно гэж байхгүй. Тэрнээс нэг ядарсан багш цагдаа эмчнэрийг холиод солиод шоронт хийгээд дараагийнх нь ялгаагүй л болно. Дээгүрээ идчихлээ доогоороо идчихлээ таараа. Гэхдээ нийгэм болохоо байцсан гэдэг зүйл нь саяны тэр мөнх хоёрыг хийсэн үйлдэлс харагдаж байгаа юм болов уу гэдэг зүйл бас бодогдчихсэн. Би тэрийг араа өөр өнцгөөс харж байгаа юм. Зөвхөн бид иргэний хөдөлгөөний нөхдөд ингээд хоорондоо ярьж явахтай хэлдэнгөө энэ мөнх хоёрын ард айгуут бол ерөнхийдөө